iOS 16 developer beta 5 нь яг public beta 3-тайгаа бол гарсан байна. Тэгээд энэ утсан дээр яг багтаамжны хэмжээ 1.26 GB байна. За тэгээд үйлчилгээ системийн дугаар нь 20A5339 жижиг D гэсэн. За өөрөсөлт хамгийн том чухал зүйл яг ойрын 5 жилд одоо хүлээж ирсэн хамгийн чухал зүйл болсон. Батарей дугаар, battery percentage гэдэг сонголтоо танаас асах хэрэгтэй. Энэ нь л яг зарим утснууд дээр бол хамаагүй, зарим утснууд дээр бол хамаатай гарсан. Энэ нь л ирээдүйд яг засагдах бах. За тэгээд хамгийн их iPhone 10 гарахтаа ер нь бол яг дээдлийнхаа яг одоо хэмжээнд жижигсэн учраас одоо батарейны хувийг багтаах боломжгүй гэсэн үгднээс ерөнхийдөө бол одоо хасчихсан. Тэр нь ингээд iOS 11 үйлчилгээ системээс хойш ингээд 11, 12, 13, 14, 15 дээр ингээд бүтэн 5 жилийн үйлчилгээ систем дээр байгаагүй. Тэгээд 6 дахь одоо жилийн үйлчилгээ систем дээр iOS 16 дээр ингээд эргээд нэмэгдэж байна. Батарейных нь нь яг тгээс 20% хооронд багта яг тэр дээдлийнхаа нэг цанигнийх нь хэмжээний яг одоо улаагаад яг бол харагдана. За тэгээд 20-с дээш болоод 21-с одоо яг 100% хооронд бол яг ингээд дандаа ингэж яг дүүрэн гаргалттай гарна. Энэ нь яг дараагийн петернууд дээр одоо жишээ 80, 70 бол 50 болонгууд яг ингээд дунд байш юу гэдгийг яг хар талт нь бол харуулдаг болох бах. Ямар ч гэсэн 21-с 100-ийн хооронд бол 21% байсан ч 100 байсан ч яг адилхан дүүрэн бол гартална гэж харагдах юм билэ. За тэгээд цэнэглэх юм бол мэдээж хэрэг яг ногоор одоо харагдана. За тэгээд лөвөр матаасах юм бол яг цифрийнх нь задлалт нь яг шар гэрэлтэй ингэж гарах юм байна. Одоо яг батарейны хувь гарч байгаа утаснууд нь яг хуваагдсан гэдэг. За iPhone SE 2 болон iPhone SE 3 бол яг хамаагүй. За тэгээ iPhone 8 бол хамаагүй, iPhone 8 Plus бол хамаагүй. Яг тэгэхээр ноочгүй утаснууд. За iPhone 10 дээр бол батарейны бол гарч байгаа. За iPhone 10R дээр бол гарахгүй гэдэг. LCD болохоор нь тэгээд байгаа юм мэдэхгүй байна. За 10S болон 10S Max дээр бол гарч байгаа. За тэгээ 11 Pro, 11 Pro Max дээр бол гарч байгаа. За тэгээ энгийн iPhone 11 дээр бол гарахгүй байгаа гэсэн бас яга LCD болохоор гарахгүй байгаа юм багтаа ер нь ойлгохгүй байна. За 12 Pro, 12 Pro Max дээр бол гарч байгаа. Энгийн 12 дээр бол гарч байгаа. 12 mini дээр бол гарахгүй байгаа. За тэгээ 13 Pro, Pro Max дээр гарч байгаа. Энгийн 13 дээр гарч байгаа. 13 mini дээр гарахгүй байгаа. За тэгээ харахаар 13 mini, 12 mini бол яг LCD дэлгэцтэй. За тийм учраас ерөнхийдөө ирээдүйд iPhone 11, iPhone 10R ингээ 2 мини утсан дээр ер нь бол цаашдаа батарейны хувь дараа дараагийн бетанууд дээр нэмэгдээд явахаа. Чим аппликейшн дээр дахиад нэг жижиг сожиг дахиад нэг өөрчлөлтүүд бол гарсан. Яг та нар хөгжим тоглуулж илээ гэж бодоход яг энэ аним яг альбом дээрээ дараад яг өөрчлөлт анимашн бол арай өөрчлөлт. Өмнө нь л яг доошог ууссан байдаг юм шиг одоо жоохон дээшээс салдуулсан. Тэгээд анимашн нэг арай удаан ууссан ингэж хөдөлдөг бас мэс харагдсан. За тэгээд дууга ингээд тавьж явж илээ гэхэд яг энэ дээр нэг шин одоо ингээд яг дуу явж байгаа одоо шинэ хөдөлгөөнтэй зүйлийг гарч ирж байгаа. Тэр нь бол шинэ юмсан. Тэгээд одоо яг мэтэ паузлах эрүүлээ тоглох тэгээ өмнөх дуу тэгээ дараагийн дуу гэдэг оо сонголтууд дээр шинэ ингээд анимашнтай болсон байсан. Скриншот хийлээ гэж утга дээр скриншот яаж болдог болсон бэ гэхээр донд авчин дээрээ дараа нь копи делит гэдэг шинэ сонголт гарч ирсэн. Копи делит гэдэг гарчих юм бол та нарыг яг одоо шууд хогийн саваруч нь ороод тэгээд өөр газар шууд тэр копи чинь шууд одоо тавигдах боломжтой гэсэн үг. Одоо шууд пейст гэдэг гарчих юм бол саний яг зурагч нь шууд өөр газар шууд ингээд шууд одоо keyboard нь чинь clipboard дээр хадгалагдана гэсэн үг. Юунехэд бол скриншот хийж байгаа зорилго ихэнхдээ л гэс ашиглаад устгах зорилготой байдаг. Яг тэр сонголтод яг ifтэйхэн зохицохыг копи делит гэсэн сонголт нэмэгдсэн гоё юмсан. iOS 15 дээр яг Find My дээр яг ажиллаулаад яг дууруулгангууд ингэж л дуурдаг байсан. За одоо харин iOS 16 дээр болохоор одоо ингэ дуурдаг болох юм байна. Камера ашиглаж байхдаа ерөнхийдөө шууд яг орчуулга хийдэг боломжтой болсон мөлий. Тэрийг би өмнө нь яг яриаг байсан. Бас яг одоо нэг WWDC дээр бас яригдчихсэн. Одоо жишээ нь би тэр дээдлийн дотлын үгнүүдийг ингээд авлаа гэж бодоход энэ үгнүүдийг ин шууд би ингэж байгаа транслейт гэж дарах юм бол одоо хилээ сонгоо зайд өгдөг чинь. За доч руу шилжүүлэх юм бол яг нь би бол яг одоо яг өөр дээр бол яг татааг байна. Тэр аппликейшн юм ямар ч юм шууд ингээд шууд автоматар шууд автомат ингээд шууд транслейт хийдэг болж үсэн эсвэл шууд копи ол гэдээ гарчч болно. Одоо альбом төрх зурган дээр объект таних нэг арай хурдан болсон байлээ. Одоо айгүй хурдан ингээд таньдаг болсон байлээ. Гэс ингээд яг цагаараал шууд ашиглаж болон шүү гэдгээр ингээд яг харагддаг болсон. Өмнө нь л арай юм хурдан байгаагүй одоо л хамаагүй хурдан болсон байсан. Сирийг шууд ийм байдлаар ажиллуулах юм бол юу ч дуурахгүй. Тэгээ би яг сүйд л анзаарсан. Та нарыг өөртөө чи хвчиг залгаад
одоо яг Siri-г ажиллуулах юм бол яг Siri ажиллахынхаа өмнө яг нэг дуу гаргаж байгаа. Тэр нь бол шинэ эсэ. За өмнө нас яригдаг үний Home application. Та нар Home application руугаа ороод яг дээдлийн settings дээрээ дараа. Тэгээд дахиад Home settings гээд дарах хэрэгтэй. Home settings дээрээ дарчаад та нарыг доош явуулах юм бол яг wallpaper сонгох боломжтой. Home application-ыхаа choose гэж яагаад эдгээр дээрээс ингэ шин шин ингэ сонгох боломжтой. Өмнө нь бол яг ийм зургнууд болоо хогтол байгаагүй. Тэгээд та нар яг эдгээр дундаас аль дуртай бол яг Home application дээр сонгож болно. Гарсан live одоо нүг эффекттэй зургнуудаа шууд яг зүүндэд болонгаасаа шууд ингэж өөрчлөлт болсон байл. Өмнө нь заавал edit дарж байгаа document-сээс өөрчлөлтөө байсан. Шинээр ингэ сэрүүлэг давхад яг тэр яг одоо ямар сэрүүлэг вэ гэдгээр нэрлэхдээ тэр яг хоосон яг alarm гэдгийг нь арилгаж болдгоо байсан. Одоо л ерөөсөө арилгаж болдгоо яг alarm-аараа л одоо заавал үлддэг болсон байлээ. Заавал нэг өөр юм биччихжлэр ер нь alarm гэдэг нэршил нь ер нь өөрчлөгдөх юм байлээ. Уцаа хажуудлаар ингээ юм үтчихлээ гэж бодоход тэр юм үтчихээ дэлгэцэн ерөнхийдөө бол ингээд яг ингэж гардаг болсон байлээ. Тэгээд өөр зэснүүд нь авахгүй зөвхөн идэр. Тэгээд яг нэг нэмэг дарангуут ингээ яг сайн ажиллаж өгөхгүй яг энэнийх нь алдаа нь бол удахгүй засагдна гэж найдаж байна. Эцэст нь ингээд дүгүн чилхэ developer beta 5 дээр бол яг хамгийн ганц чухал нь батарейны хувь гарч ирж байгаа ч өөрчлөгдөж орж ирсэн ч гэсэн ерөнхийдөө л яг өмнөх beta-нууд дээр харьцуулахад энэ бол хамгийн одоо lag одоо өөрчлөлтийг оруулж ирсэн бол одоо бета болчихж байна. Тэгээд ерөнхийдөө яг уу одоо яг дараагийн бетан дээр эсвэл яг эцсийн хувилбар дээр гарах намрын бетан дээр ерөнхийдөө бол бүх ноочтой айфонууд дээр ер нь бол батарейных нь нь бол гарах бах. Тэгээд яг уу би яг энэ удаад бол та нартыг үзүүлж чадсангүй яагаад тэр миний утас ноочтой утас биш. Тэгээд ямар ч үсэн яг энэ бета бол үнэхээр таалагдлаа яг ийм бүр ингэж 5 жил яригцсан iPhone 10 дээрээс хойш гомдолж ирсэн энэ асуудлыг ингэж гинт одоо гаргаж ирсэн нь ерөнхийдөө бол таалагдж байна. Яг уу ерөнхийдөө бол жилээс жилд хүмүүс ингэж яг одоо яригдаад байгаа юм хүссэн юмнуудыг баг багаар ингэж яг нэмж үл ирдэг ингэснээрээ илүү их хэлбэр хийхгүй гэдэг шалтгааныг одоо үүсгэхийн тулд л одоо ингэж хэрэглэжтэй хаан хүссэн зүйлсийг ингэж баг багаар ингэж жил болгоо ингэж бол нэмж ирдэг. Яг гоо ер нь бол амар удаан нэмдэг. Заримдаа л яг урд нэмждэг. Тэгэхээр энэ хүү iOS 16-ийн public beta 3, developer beta 5 энэ хоёрыг яг адилхан үйлчилгээний систем. Тэгээд яг энэ үйлчилгээний системийн одоо beta update бол одоо хамгийн шилдэг нь байлаа. Тэгээд одоо удахгүй дахиад нэг одоо 3-аас 4 ширх ер нь бол beta гарах бах. За тэгээд эдгээр хэдүүлээ өөр юу өөрчлөгдөн үе яг ирээдүйд хараад явцгаана. За тэгээд бичлэг үзэнд баярлаа. Баяр та.